Монголын хөрөнгийн биржийн үнэ цаасны арилжаанд оролцохын тулд мэрэгжлийн үнэ цаасны компаниар буюу бидний хэлж заншсанаар брокерийн пүүсээр зөвшөөрлөн үнэ цаасны данс нийлгэх шаардлагатай байдаг. Иргэн та үнэ цаасны данс нийлгэхдээ Монголын хөрөнгийн биржийн гишүүн үнэ цаасны 54 компани байранд очиж нийлгэх эсвэл захим хэлбрээр данс нээж буй 13 үнэ цаасны компани нэгийг сонгон дансаа нийлгэх боломжтой юм. Захим хэлбрээр дансаа нийлгэхдээ үнэ цаасны компани захим хуудсаар нэвтрэн орж онлайн үйлчлэгээ засгийг дарж шинээр үүссэн цонхонд өөрийн регистрийн дугаар болон имейл хаягийг бүртгүүлнэ. Ингэснээр таны имейл хаягаар баталгаажуулах холбоос очих ба уг холбоосоор системд дахин нэвтэрч өөрийн хувийн мэдээлэл болон иргэний үнэмлэхний зураг мөн үнэмлэхээ барьсан селфи зургийг оруулна. Бүртгэлийн хэсгийг бүгэсний дараа төлбөр төлөх сонголтын дагуу дансны хураамжийг төлнө. Хураамжийг төлсний дараа ажлын 3 хоногийн дотор таны данс үнэ цаасны төвлөрсөн хадгаламжийн төвд нэгдэж баталгаажих болно. Та үнэ цаасны данс нийлгэснээр Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй 200 орчим компани хувьцаа болон бусад төрлийн үнэ цаасны арилжаанд оролцох, Эрдэнэс 5 толгой компани хувьцааг арилжаалж эхлэх үед тус хувьцааг арилжах боломжтой болох юм.